Динжи мянгадах сүнс. Төвсүүрэн газар нэг өвлөгч болов. Тогт ухтайхан өнгөрүүлж санаатай хөдөөнөөс ирсэн шагдар Динжи мянга хайласдаар цэжээгчтэл гутлынхаа уулыг эрэхтэл өдөржин тэнэж байж Динжи мянгын хуучин захын ойролцоо нэг дөрвөн хашаатай байшингийн сур гаргасандаа сэтгэлэн төр амсхийн орой болсон тул гэрийн зүг гэлтэрчээ. Барааш нь эртлэн босч таарлцсан болгоноос асууж сургалсаар арихийн олж очвол хавьда хүн амтан байгаагүй бололтой шарилжлуул хаалгаа мэтийн хогийн ургамалд дарагдсан болохоос тэгш тавихын талбай бүхий цэвэрхэн банзан хашаа барилгын сайн чандрын материалаар зодож барьсан бололтой 10 метрийн урттай суучны байшин өгтжээ. Энэ бүхэн шагдрын сэтгэлд нийцсэн тул хажуугийн хашааны хаалгауудыг нүдэж байж 60 орчим насны авгаатай уулзаж хэрэг зорилго учир явдлаа хэлвэл хүн намайг тоож нарийн ширийн юм ярих биш имэн юугаа мэтгэв дээ. Энэ хашаа байшин анх залуухан ихнэртэй ногоочн луухан барьсан юм гис. Тэр ихнэр нь хэдэн жил хамт амьдарч байгаад луухааныхаа бие жилэрхэд хамаг имийг наваад хүнтэй суугаад явчихсан юм гинлээ. Төвнөөс хойш лууханч хаяад явчихсан авгаага өдр шүнгүү ярьж нэрээр нь дуудсаар байгаад өөд болоход нөгөө авгааны энэ хашаа байшинг зарчихсан гэх юм билээ. Би хөдөөнөөс ирээд 2 жил болж байна. Тэгэхэд айл иржил байдаг нүүжил байдаг. Имэн үүнээс өөр дуулж мэдсэн юм алга да. Харин хавар нүүсэн айл нь худаг ус дэлгүр хоршоо сургууль имлэгт ойртно гэд 1002 өрөө байранд орсон байх. Тэр айлд очиж асуухгүй юу? Бодвол хүн хөлсөөр суулгах үн мөнгөнд тааруул зарах байлгүй дээ гэд хайгийг нь өгчээ. Шагдар хөгшний зааснаар хашааны эзнэгт хөвгүү болж учир байдлаа ярьвал Сэргэс хотон халагдж ирээд гэрлэх үүд өгөх юм гээд хаалгаахгүй байж. Тэгвэл хөлс түрээсийг нь хилснээр чин сар сард нисэл бөөнөр нөгөөд дулаан бүлнэний үлрэл хүргий гэвэл хөлсөөр суусан айл хашаа байшинг хогийн болгож нохоо ороо болгоших гэд бүрч хаалгаасангүй. Бүгхлээрээ мал хөлөөрөө гэдгсэн. Ямар ч хүнтэй ярьж хөөрч байгаад болдгсон. Энэ яасан яхир хатуу хүн бэ? Хэдэн малын буян байхад салгаж л таарандаа гэж бодож суусан шагдар маргааш нь ирж уулзахар болоод гарчээ. Усан улган болтлоо хөлөрч урам муутайхан гэрт ирсэн шагдар энэ байдлаа эхнэр хүүхдэд хэлвэл эхнэр нь нэгт оршуулгын газартаа ойрхон, хоёрт үгсэн хиттийн байлсан хашаа байш. Гуравт буус айлын тогтдоггүй юм бол яах гэсэн юм бэ? Хиттийн сүнс нь сүүдэр хорхоцсон гүдэл судал буугч төртөө ч юм билүү? Тийм болооч худлаа өмөрхэд байгаа байлгүй. Шагдар минь болч үз. Өөр юм хаа мунд хуй гэж ихнэр нь тас зүрчээ. Ийм үг сонсож чуусан угийн зүрүүд зантан дээр улаан намын гишүүн болохоор юуны ч нэгүүд судал бөгч өтгөр. Тим сайхан газар хашаа байшин амар хэлбэр олдохгүй. Энэ хідэн малны гүвлийн зуднаар сүрэхэд тэр газар хашаа байшин ч нүлдэнэ гэж зүрүүдлсээр байгаад тохирсон ёсороо маргааш нь нөгөө айлт ирчээ. Гэрийн эзэн сансныг бодвол нилээ зөөлөрчихсэн байдалтай. За чи үнэхээр сонирхоод байгаа юм бол мөнгө бөөнөр нөгөөд авахгүй да. Хүүхэд халагдаад иртэл бас ч лайч байна зайч байна. Тэр болтол би нэг аргаа болох байлгүй дээ. Харин хойтын өдөр хожмын маргааш янз бүрийн шалтак шалтгаан тоочоод 8 буцна гэхгүй бизгэж ам өчгийг нь амаад 8 тохирчээ. Сансанда хүрсэн шагдар баяр хөөр болж ёстой л дайн дажинд хөөгцөн гээлтэй яран сандар нүүж ирчээ. Шагдар гэр орноо хагас дутууд өгчүүлсэн болоод ихнэр үхтийнхээ хамт хашааныхаа өвс шарилж луйл мэт хогийн ургамлыг цэвэрлэн шилт ойшиг болгочоод таньж мэдгүй газар шөнийн цагаар чимээ өгөх хантай бай гэж нутгийн тандык айлынхаа бируу шиг том банхрыг залж ирэхээр яравчлан гарчээ. Сэтгэл санаандаа бүрэн дүүрэн нийцсэн газар тохлог хашаа байшинд сэтгэл зовхгүй тав тухтай амьдрах болсондоо баттай итгсэн өрхийн тэрхүү ихнэр үхтэрэ бууц хийлгэж ганц шил юм задлан ханга дэлхийдээ сэржимдэн өргөж өөрөө дуустал хүртээд орондоо орчээ. Хашаандаа тарсан төрөл бүрийн эрт ургацын ногоо жимс жимсхнийхээ мөнгөөр өнзөхөж авсан цоо шинхэн машинаараа хөдөө байгаа ах дүүнраараа айлчлах талмаар үлдсэн хэдэн малынхаа тарга твэрийг үзэхээр замд гарах гэж байтал ихнэр нь уугц татан хамт зүуд нойр носон сэрэхэн тэр. Сайхан зүуднээсээ салсан шагдрыг амар тайван унтуулахгүй яаж маяглаад байгаа новшвэ гэж ундууцхад ихнэр нь орон дээрээ суучихсан. Хашаан дотор юм яваад байх шиг байна. Бахрайл түрүүнээс ош ямар нэг юм юу дайрч тавшлаад боргож боолоод болохоо байла. Чи гараач гэж.
Нойр зүйдээ хармалсан манер заюул байв гэж. Гэр орносоо холтж үзээгүй шинэ газар ирээд тасаагүй болоод л хуцаж боргоц байгаа биз. Гэт хүнчлөө толгойдээ гүрэн нөмрөөд унтаад өгчээ. Эхнэр нь ч нэрэч тийм юм болов уу гэж бодсороо хөвтөд өгч. Үүр хаяарх дөхөж байсан болоод ч тэрүү нохоо хуцаж боргохон цөөрч дүндүн нойртой хонсон эхнэр нь эртлэн босч хашаа пин хаалга үүдэ нэг бүрчлэн ажил бүх зүйл оройны хорол байсанд өвөрхөж байсан сэтгэл нь түр боловч амс хийв. Маргашин шүн дундаас хойш нохоо нь бас л амар заяа үзүүлэхэ болоход эхнэр нь босч цонхоороо харвал сахал үсгэн өвдөндөө хүрсэн хэлхээтэй арга ясан дээгүүрээ цагаан даав шиг юм хөдөрсөн хүнд үрстэй амтан сүтгэнэн явсаар харахуй тусах мэт бараа тасарчээ. Ийм юм харсан эхнэр нь айхын ихээр айхдаа нөхрийнхөө хүнжлийг хуу татан сэрэж учрыг хэлвэл цаадах нь дуртай дүргүүндийн харснаа юу ч л алгал байна шүү дээ. Банхрын сүудрийг л хараа биз айхад аргал хоргол хөдлөн гэдэг энэ дээ. Хүн ч амар тайван унтулахгүй маягтай юм гээд хөвтөд өгч. Иймэрхүү байдал дахиад хоёр чүн давтагдахад эхнэрийн шагдрыг хөтлөх шахуу дагуулсаар зүс мухан мэдэх өвгөн ламинд очиж болсон явдлаа нэг нэгэнгүү ярьжээ. Ламтан ирэх татаж зоос гүйлгэж үзснээ. Эхнэр эд хөрөнгөдөө сэтгэл хоргодож байгаад үгсэн хүний юм дээр орчихсон юм шүү. Их л ивгүй газар байна да. Би бол аргалж дийлэхгүй юм байна. Тэндээсээ дараа хүн холдохгүй бол сүрхий босоо оролон оршсон газар юм байна. Юу ч гэсэн нүүтлээ үдшийн бүрүү үнгэн харанхуугаар сан тавьж энэ шившлэгтээр ашаан утлага ариутлахын нунтхыг хашаа байшингийнхаа үүд талхаар цацаад үздээ гэд нүүтүү цаасанд нандингэн буусан зүйл өгчээ. Ламтны үгийг сонсч дуусаад хүний ихнэр эд хөрөнгөндөө хорхоцсон сүнс сүдрийг түр боловч зайлуулах ичид юм авсан ихнэр нь буцах замдаа би чамд эсхэл буусан айл тогтдохгүй учир үүнд л байж гэр орон мөнгө төгрөг байхгүй яана. Хамаг мөнгөө шавхаад бузар бул амтны сүнс сүдрийг шингэчихсэн хог юм удалтад авчихсан. Чи одоо яа гэж бодож байна гэж хэргийн эзэн хөөх юм уу шагдрыг баруун солгоогүй тарихтажчихжээ. Яг энэ үед учиргүй зөрүүтч гисэн угийн гүйлгээ ухаантай шагдрын тархинд хойтын өдр хожмын маргааш илдв шалтг шалтгаанаар наймаа буцахгүй шүүгээд ам өчг аваад байсны учрыг одоо мэдлээ гэсэн бодол харван орч тэр дорхноо хүнсний төрөл бүрийн ногоо жимс жимсгэн тарих үржил шимт хөрстэй худаг ус дэлгүр сургалт ойрхон сайн чанарын материалаар барьсан хашаа суудлын байшин хэмд үнээр яаралтай зарна гэсэн зар хевлэл мэдээллийн газруудад өхөөр яран гарчээ. Зарын дагуу маргааш өрөө нэг хятад ирж уулзчээ. Уг хятад нилэн үдэж байгаад худалдан авахар болов. Нилэн өрөө болж бүрий болсон тул хятад луухан шагдраас зөвшөөрөл аван тэдний тонхоор болч. Бүгд унтахаар болон амархаар болоход шагдрын ихнэр баасан хүү хятад луханы зүг хальт харвал зэвхий царайтай хүүтэн харцаар түүн рүү ширтэж байхан тэр. Баасан хүч сандарч бушуухан буруу харч нүдэ айнан тас хөвтөд унтаад өгв. Шүн дүндийн үед баасан хүү сэрвэлзээд нэг л болтгүй нүдэнээ хятад луханы зүг харвал хятад лухан байсангүй. Хажууд нь унтаж байсан нөхрөмч мөн адил орон дээрээ байсангүй. Сандарч босоод гарч харвал хятад лухан юм нүдэж байхан тэр. Баасан хүү гайхаад ойртоо сайн харвал нөхрийнхэн биеийг сүхээр тасдаж байхан тэр. Үүнийг харсан баасан хүү ойрлож унтахад хятад лухан эргэж хараад хайрт хонгор минь чи эргээд иржээ. Сүнс минь амархан гэж хэлээд урдаас нь гүйхэд баасан хүү сандран ухаан алтан унсан ба өглөөс ирэхэд нөхөр шагдар нь шүнжин хардаар зүтлээ. Сая сэрэд гарвал нөгөө хятад лухан явсан баах юм. Чи явахыг нь хараагүй юу гэж ихнэр баасан хүүгээс асуухад баасан хүүч айн чичирч өчигдрөөрөө юу зүдэлж хардаарснаа нөхөр шагдарт хэлэхэд нөхөр шагдар сандран энэ ч үнэхээр хятад луханы гүйдэлтэй газар юм байна. Бушуух нь үе химээн хамаг юма хамж баглаад хашааг орхин явсан юм гэ.